Монголын оюун эмч газартай хамтран хэрэгжүүлж байгаа технологи дамжуулах төвийн төслийн хүрээнд бол манай их дээд сургуулиуд хамрагдаад бас оюуны өмчийн чиглэлээр тэр хэрэгжүүлж байгаа үйл ажиллагааг дэмжих, сургалт сурталчилгааг хийх олон зорилготойгоор хэрэгжүүлж байгаа. Тэгээ өнөөдөр бол Отгонтэнгэр их сургуультай оюуны эмчийн газар маань ингээд хамтран ажиллах санал жүжиг байгуулж байна. Отгонтэнгэр их сургууль оюуны эмчийн эрх зүйн чиглэлээр бас явуулж байгаа үйл ажиллагаагаа улам цаашаа үргэлжлүүлэх, энэ чиглэлээр явж байгаа ажлуудаа бодлогын оюуны өмчийн байгууллагын дэмжлэг бас зөвлөгөөний дагуу хэрэгжүүлэх нь нөхцөл бүрдэж байна гэж ойлгож байна. Отгонтэнгэр их сургуулийн оюуны өмчийн бодлогод оюуны өмчийн газрын бас одоо мэргэжилтэн шинжээчдээс бас хамтарч ажиллаж энэхүү одоо бодлогод зөвлөмж өгч одоо хамтарч ажиллах энэ одоо бас ажиллагааны одоо эхлэл тавигдж байгаад бол туйл их баяртай байна.